Эдийн засгийн байдал тулгараад байгаа асуудлуудын хэт шийдлийг олохдоо одоогийн эрх баригчид хойрог хандаж байна гэсэн дүгнэлтийг их хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүд хийж байна. Нэг үгээр альва асуудлууд ямар нэг хяналтгүй байна гэдгийг тодтогдож байна. Тийм учраас сүүдрийн засгийн газар байгуулах нь зөв гэсэн шийдвэрийг намын удирдах зөвлөл гаргажээ. Монгол улсад толгой өвдгсөн олон асуудал араараас урган гарч байгаач тэдгээрээс ангижрах арга зам гарч шийдэл олдготод хуулийн удаан байна гэсэн дүгнэлтийг сөрөг хүчлэгэн хийж байгаа. Үүний гол буруутнаар одоогийн эрх баригчид нэрлэгдэж шүүмжил хүртэж ирсэн. Гол гол иргэцэн зохицуултууд амьдралаас хол хөндөе. Нөгөө талдаа манай улсыг алдагдлалд оруулах хууль тогтоомж ихтэй нь олон хүндрэл дагуулж байгаа юм. Тэдий байдал ийм байгаач өөрсдийн эрх ашгийг хит бодсон гэдэг тодорхойлолт нь багтаад байгаа хэрэг. Товчондоо эрх баригчид ямар ч хяналтгүй дээр нь тооцоо судалгаагүйгээр асуудал тандж ихэлсэн цаашид улс орны ирээдүйг улам бүтүүлж мэдэх гээд байгаад ардын намын нөхөд санаа зовж ихэлсэн. Салбар чиглэлийн яамд зарим талдаа ажиллаа хангалтгүй хийж ихэлсэн сүүдэрийн засгийн газрыг эмхлэн байгуулах шаардлагыг гаргаж ирснийг намын нөхөд онцолж байгаа. Тиймээс ардын намын удирдлагын зөвлөл сүүдэрийн засгийн газар байгуулах шийдвэрийг гаргасан гэж байна. Гишүүдийг яамд томилон ажил эхлэхэд бараг бэлэн болсон ингэхдээ өмнө нь ажил хариуцч байсан сайдууд ч томилгоон багтжээ. Энэ бол намын удирдах зөвлөс өөрө бодлогын шийдвэр нь гарчихсан. Бидрийг бол салбарууд хариуцуулж өгсөн. Миний тухайд Батлан бол хот болтой хууль эрх зүй. Ялангуяа энэ 4 жил Монгол улсын Батлан хамгаалах үйл баримтлыг шинжлэх том ажил хүлээгдэж байгаа. Энтэй холбоор салбар хуулиудын багц томоохон өөрчлөлт орно. Ийгүү тун удахгүй сүүдрийн засгийн газар бүрэн бүрдэлтгүүнээр ажилдаа орхон тодорхойлсон. Гэхдээ яг хэдэнээс гэдэг нь нарийн тодроогүй. Намын удирдлага шийдвэрийг гаргасан яамдууд ажиллах сайдууд тодорсон. Ямар ч байсан сүүдрийн засгийн газрын үйл ажиллагаа ихэснээр үүсэт байгаа асуудлууд зөв галдралтай орно гэж тооцоолж байгаа. Нэгүгээр цаашид батлагдсан гарах хууль тогтоомж болоод салбар яамдын үйл ажиллагаа хяналтанд орж шийдэл даган гарах болоод байгаа толгой өгсөн асуудлууд багасн гэдэг байгаа юм. Эмхлэн байгуулагдж байгаа сүүдрийн засгийн газрын нөхдөд амжилт хүсэх хэрэгтэй болж байгаа шиг байна. Харин алга ташин талархан сайшаах эсхийг цаг хугацаа оруулах үзээ.